Хөгжингөө тэвэг тоглож хичээлээс оройд харин хамтаараа зогсож бид хажуу айлын хашаан дээр авирч гарan согтуу ахын шидсэн чулуу ташаан дээр доошо бууна зодуулсан шүдэ зуна гараацаж найзыгаа би холдуулах гэж хамгаалж нууна. Тэр үедээ үүр байна гэж хинэн гэж хэлээгүй найзаа амласан, амлалтандаа хүрч чадаагүй гэж бодохоороо харамсан. Худны хоёр пизда гэсэн хүмүүс намайг тавлсан. Амьдрал гэдэг зүйл хүрч ирээд нөхөрсөлийг цавлсан. Миний найз яг л самурай шиг хөдөлнө, зовлон дундуур нэгнээ бодож алганаас нь хөтөлнө. Аюул гэдэг зүйлийн өдөөс хоёулаагаар атгана. Миний найзыг бичсэн пиздаг занаж байгаа татгана. Энэ хүүхэн хашааны зай бидэнд хотдог тэр хүүхэн тэндээ чинь. Би чамд наашаа хараа. Чиний бие яг алсын дараа. Тэгээ дараа нь яг наашаа тэмүүлж байгаа тэр янзын хараа. Худлаа шахаад өөрийгөө рэпер гэдэг хулагч нь цаашаа. Хурууны үзүүр хумпад бол чамд гаргана аашаа. Хэн чамд хэлсэн рэп гэдэг тоглоом эр хүнийг байх ёстой гэж. Тэр намаа бидүүдэд амьдрахаар бэлтгий би бол миний гэж. Хийж байгаа дууныхаа чанарыг заагаад өөрийгөө рэпер гэж хэл. Киноч агаагүй RJ энэ дээр үүгээр шал гарч ийн. Чи.